Улсын хурлын дарга ирэх юм шүтээ. Улсын хурлын гишүүн бэ бүрд орж гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьсан. Монгол улсын тусгаар тогтнолыг хамгаалах, батлан хамгаалах, үндэсний аюулгүй байдлыг хангах, нийгмийн хэв журмыг хангах үүрэг бүхий үүргийг одоо Монголын төр хариуцна гэж заасан байдаг. Энэ үүргийн дагуу үндэсний батлан хамгаалах болон нийгмийн дэг журмыг хэвийн хэмжээнд байлгах, мөн түншлэн үндэсний аюулгүй байдлыг хангах зорилгоор тусгай чиг үүрэг бүхий 13 байгууллага байдгийн нэг нь төрийн захиргааны албан хаагч ажилладаг. Энэ бол гадаадын иргэн харайтын байгууллагын газрын албан хаагч нар байгаа. Тийм учраас энэ үндэсний аюулгүй байдлыг чиг үүргийг хангах энэ зорилго бүхий энэ байгууллагыг төрийн тусгай болгох энэ заалтыг хуулинд оруулах, мөн хоёрдугаарт нь хувь хүний аюулгүй байдлыг хамгаалах хууль 5 сарын 1-ээс хэрэгцсэнтэй холбоотойгоор гадаадын иргэдийн оршин суух зөвшөөрлийг хэвлэх асуудал бол хувь хүний нууцад хамрагдах болсон. Ийм учраас энэ одоо хэвлэх үйл ажиллагааг хувийн хэвшил биш төрийн байгууллага хэвлэх энэ үүргийг тусгаж өгсөн байгаа. 3-дугаарт нь гадаадын иргэний харайтын байгууллагын тодорхой үйл ажиллагаанаас орж байгаа орлогыг энэ байгууллагын цахим хөгжил зарцуулах, нийгмийн асуудлыг шийдвэрлэх зорилгоор орон нутгад орж байгаа орлогын 20% гадаадын иргэний харайтын байгууллагад зарцуулах. Мөн 4-дугаарт нь өнөөдрийн байдлаар хэлийн боомтд ажиллаж байгаа албан хаагчдыг албан хаагчдын 1 жилийн ажилласныг 1.3 жилээр тооцож байгаа. Энийг одоо бүх албан хаагчдад тусгай чигийн үүргийн байгууллага болж байгаа учраас 1.3 жилээр тооцох энэ одоо заалтуудыг хуулийн төсөлд тусгасан байгаа. Энэ хуулийн төслийг хууль зүйн байнгаар хэлцээд дэмжиж шийдвэрлсэн. Ийм учраас их хурлын гишүүд та бүхэн энэ хуулийн төслийг хэлцэн дэмжиж өгөхийг хүсье. Баярлалаа та бүхэнд.